Venue application-д хэрхэн хэрэглэгч хувиараа бизнес эрхлэгчээр профайл үүсгэх вэ? Өөрийн профайл хуудас руу орж бизнес үүсгэх товчийг дарна. Хувиараа бизнес эрхлэгч сонголтыг хийн шинэ бизнес үүсгэх хэсэг рүү шилжинэ. Үндсэн мэдээллээ бөглөх. Бизнесийн ангиллаа сонгосны дараа дараах мэдээллийг бөглөнө. Хэрэв байгаа бол өөрийн бизнесийн цахим хуудсуудыг нэмнэ. Үүний дараа банкны дансны мэдээлэл, хаяг байршлыг сонгон бүртгэнэ. Бүх мэдээллийг шалгаж баталгаажуулсны дараа үйлчилгээний нөхцөлтэй танилцан зөвшөөрнө. Ингээд таны байгууллагын мэдээлэл амжилттай бүртгэгдэж Venue бизнес хуудас үүснэ. Одоо та бүтээгдэхүүн үйлчилгээ болон бусад мэдээллээ оруулж хэрэглэгчдэд хүргэхэд бэлэн боллоо. Venue Business Social Platform.